За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За өнөөдрийн хичээлээрээ бид нэр англи хэлний ask гэсэн үгний хэрэглээнүүд буюу одоо олон салаа утгын талаар ярилцах болно. За мөн дээрэс нь бид нэр IELTS-ийн уншлага дээрээс одоо ask гэсэн үг орсон өгүүлбэр тодорхой одоо хэдэн өгүүлбэрүүдийг түүж аваад яг ямар утгаар орсон байна вэ гэдэг талаараас ярилцаад явах болно. За тэгэхээр ерөнхийдөө бол IELTS-ийн уншлагыг тийм ээ амжилттай хийхэд мэдээж одоо унших тактик, арга барил гэдэг зүйл маш чухал байдаг. Гэхдээ тэрний хажуугаар бидний англи хэлний үндсэн мэдлэг буюу одоо ерөнхий англи хэлний мэдлэг одоо бас их чухал байдаг учраас энэ хичээлээрээ бид нэр энэ үгийг анзалж авч ярилцах нэ. Тэгэхээр хэдий ч нэл тухайн өгүүлбэрээ илүү сайн ойлгоно, төдий ч нэ бид нэр асуултандаа зөв хариулах магадлал өндөрснөө гэсэн үг байх нь. За тэгэхээр ask гэдэг үг маань ерөнхийдөө individual word буюу тийм ээ одоо өгүүлбэрт дангаараа орохдоо тодорхой хэдэн бас өөр юм утгуудыг гаргадаг байгаа. Мөн энэний араас бид нэр бас өөр үгнүүдтэй нийлээд хэлц болохоор ямар утга гаргадаг вэ гэдэг талаараас ярилцгаална. За гэхдээ эхлээд яг individual буюу бие даасан утгуудыг нь эхлээ ярилцъя тийм ээ. За та хэд бас өөрсдийгөө шалгаад за энэ дэлгэцэн дээр гарч байгаа 5 өгүүлбэр байна тийм ээ. Энэ 5 өгүүлбэрт ask гэдэг үг 5 өөр утгаар орсон байгаа. Одоо олон салаа утга нь байна тийм ээ. Энэ өгүүлбэрүүдийг уншаад бас яг ямар утгаар орж байна вэ гэдгийг нэг өөрсөндөө дотроо бодоод үзээрэй. За эхний өгүүлбэр буюу одоо эхний утгыг харъя тийм ээ. За энэ өгүүлбэр дээр she works as a manager буюу тэр одоо менежерээр ажилладаг гэж байна тийм ээ. За тэгэхээр энэ дээр ask гэдэг үг бол ерөнхийдөө яг somebody or something буюу ямарваа нэг хүн болон ямарваа нэг зүйлийн function буюу одоо үйл одоо ажиллагаа гэх юм уу яг тухайн хүн юу болох эсвэл тухайн зүйл яг юу болохыг ийм заасан утга гаргадаг байгаа. Тэгэхээр энэ хүн бол те яг менежерээр ажилладаг. Энэ хүний одоо function бол менежер юм аа гэсэн одоо гал татах цаана явж гин гэсэн үг. За энэ дээр өөр жишээ харах юм бол бүгдээрээ заавал одоо ингээ хүн дээр биш тийм ээ. Өөр зүйл дээр ч гэсэн ашиглаж болно. Яг энэ утгаар нь. Жишээлх юм бол за энэ дээр бүгдээрээ бичиж авчи. За жаахан юу болчлаа. За I meant it as a joke гэхээр за би нэг өгүүлбэр хэлсэн байх нь шүү дээ тий. За би энийг зүгээр л тоглоом болгож хэлсэн шүү дээ. Тоглоом нарига болгож хэлсэн шүү дээ гэхээр миний хэлсэн зүйл яг тийм сериосны зүйл байгаагүй. Гол одоо хэлсэн зүйлийн маань гол functional ердөө joke байсан юм аа. Joke болгож хэлсэн юм аа гэсэн утга явж байна тийм ээ. За тэгэхээр энэ бол одоо эхний үндсэн утга байх нэ гэсэн үг байна. За тэгвэл дараагийн өгүүлбэрийг харъя бүгдээрээ. За it's not as hard as I thought. Тэ? За энэ өгүүлбэр дээр бол as дундаа тэмдэг нэр аваад за альва зүйлийг одоо хооронд нь жишээж харьцуулах буюу юм шиг гэсэн утга гаргаж байгаа тийм ээ. За энэ бол энэ ихний хэрэглээнүүд бол ерөөхдөө бидний их сайн мэддэг бас хэрэглээнүүд байж магадгүй. За тэгвэл энэ өгүүлбэр дээр тийм ээ. За энэ яг миний бодсон шиг юм хэцүү биш юм байна. Гэт яг л шиг гэсэн утгаар орж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ дээр одоо энэ яг хоёр as-ыг авсан хэрэгэлсэн юм idioms буюу өрмөц хэлцүүд бол англи хэлэнд маш их байдаг. Ийм тогтцоо өрмөц хэлцүүд тийм ээ. Жишээлх юм бол as white as snow тий цас шиг цагаан. За as free as a bird буюу шувуу шиг эрх чөлөөтэй гэдэг ч юм уу юм. Энэ одоо хэллэгийг ашигласан өрмөц хэлцүүд зөндөө байдаг гэсэн үг. Гэхдээ заавал одоо өрмөц хэлцээр биш яг энэ өгүүлбэр дээрх шиг энгийн байдлаар ч гэсэн зөндөө ашиглаж болж байна тийм ээ. За жишээлх юм бол за болдоо бата хоёр өндрөөрөө яг адилхан гэх юм бол болдоо is as tall as бата гэдэг ч юм уу тийм ээ. Бата шиг өндөртэй гэсэн утгаар орж олж байна. За энэ ингээд хоёр дахь утга нь байх нь. За гурав дахь утгын салаа утгыг бүгдээрээ харъя. За кино тийм ээ. The movie started as I got there гэхээр за энэ дээр ямар утгаар орж байна вэ гэхлээр when or while гэсэн утгаар орж байна. Цаг хугацаа заасан утгаар орж байна тийм ээ. Тэгэхээр намайг яг тэнд очих үед кино эхэлсэн. Тэгэхээр ийм альва хоёр үйлдэл одоо зэрэг
болж байгаа тохиолдолд энэ as-ийг авч болдог байгаа. Юм холбоос маягаар авч болж байна тийм ээ. Тэгэхээр яг энэ тохиолдолд бид нэр the movie started when I got there гэж бас сольж болох нь гэсэн үг байна. За тэгэхээр энэ бас юм араасаа тийм ээ өгүүлбэр clause буюу эмгшүү өгүүлбэр авч байгаа учраас өгүүлбэрийн одоо эхэнд ч орж болно. Жишээлх юм бол as I got there the movie started гэж хэлэхэд бас өгүүлбэрийн утга алдагдахгүй байх нь тийм ээ. За энэ while гэсэн утгаараас хэрэгжилж болно. Жишээлх юм бол as I was walking down the street тэ намайг яг ингээ гудамжаар алхаад явж байхад гэж цаашаас өгүүлбэр үргэлжилж болно. За дараагийн хэрэглээг харъя бүгдээрээ. Дөрөвдөх одоо салаа утга байна тийм ээ. За do as you like гэхээр за чи яг дуртайгаараа буюу яг хүснээрээ хий. Хүсэж байгаагаараа л хий гэж тийм ээ. За энэ дээр одоо энэ өмнөх дээр гарсан 3 утгаас бол мэдээж өөр утгаар орж байна. За in the same way буюу яг ийм байдлаар яг одоо ийм ижил байдлаар гэж бас өгчилж орчуулж болж байна тийм ээ. За яг энэ утга дээр бол өөр жишээнүүд авах юм бол тийм ээ. As I said before гэхээр миний яг өмнө нь хэлсэнчлэн хэлснээр гэдэг ч юм уу. За as I mentioned before миний өмнө нь дурдж хэлсэнчлэн as you saw та нарын харсанчлан гэдэг ч юм уу ингээд in the same way гэсэн утга гаргадаг байх нэ. За дараагийн 5 дахь утгыг харъя бүгдээрээ. За энэ дээр таад ямар утгаар орсон байна гэж бодож байна. За тэгэхээр because гэсэн утгаар орсон байна тийм ээ. Тэгэхээр as he had no experience he wasn't hired гэхээр тэр ямар ч туршлагагүй одоо туршлага байхгүй байсан учраас одоо тухайн ажилд бол орж чадаагүй. Сонгогдоогүй байх нь тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол ямар нэгэн тийм харьцуулсан утга байхгүй, шиг гэсэн утга байхгүй, when while гэсэн утга байхгүй, in the same way гэсэн утга байхгүй. Яг учир шалтгаан, reason зааж өгч байна гэсэн үг. Тэгэхээр яг энэ өгүүлбэр дээр бид нэр as-ийн оронд because гэдэг үгийг бас авч болно шүү дээ тийм ээ. Because he had no experience, he wasn't hired. За ингээд as individual word буюу дангаараа орохдоо ийм одоо 5 салаа утга гаргадаг юм байна. За үргэлжлүүлээд бүгдээрээ phrases with as буюу as орсон ийм хэлцүүдийн талаар ярилцгаая. За тэгэхээр сая бол as өгүүлбэрт дангаараа орохдоо ийм өөр одоо 5 салаа утга гаргаж байсан бол одоо өөр үгнүүдтэй нийлээд тогтсон одоо нэг утга гаргана гэсэн үг байна тийм ээ. Одоо арай өөр утга гаргана гэсэн үг. Тэгэхээр одоо ийм 2 ба түүнээс дээш үг нийлээд нэг одоо утга гаргахыг бол phrase гэж нэрлэдэг байгаа. За тэр энэ бол одоо чэйжлэхээс л өөр одоо аргагүй юм өгнүүд гэсэн үг тийм ээ. Хэлцүүд гэсэн үг. За эхлээд та хадаас өөрсдөө дахин шалгаад энэ 4 өгүүлбэрийг энэ 4 одоо фрэзүүдийг тийм ээ as орсон фрэзүүдийг дөрвөлнгийн мэдхээр бэ мэдэж гин үгүй юу гэдгийг нэг шалгаад үзээрэй. За эхний хэлц бол as long as гэсэн хэлц байна тийм ээ. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн тийм юм шиг, ийм юм шиг урт гэсэн утга бол байхгүй. Яг энэ 3-ыг нийлээл нэг тогтсон утга гаргах нь байна. За тэгэхээр тэгжил байвал, ингэжил байвал гэсэн юм conditional буюу одоо нөхцөл заасан утга гаргаж байна тийм ээ. За энэ өгүүлбэр дээр бол as long as we are healthy буюу за бид нэр эрүүлэл байж чадах юм бол бүхнийг хийж чаднаа. Ийм л байж чадах юм бол, ингэжил байх юм бол гэд нөхцөл зааж гин гэсэн үг байна тийм ээ. За дараагийн as орсон хэлцгээр as soon as гэж байна тийм ээ. As soon as. За энэ дээр энэ өгүүлбэр дээр за тэгмэгц, ингэмэгц гэсэн утга гаргаж байна. Энэ 3-ыг нийлээл тэгмэгц, ингэмэгц. За жишээлх юм бол as soon as I get to the office буюу за би оффист тийм ээ ажил дээр очингуудаа очмогцоо чам руу залгая. Гэт энэ нин даруй гэсэн утга бол гаргаж байна тийм ээ. Immediately after гэсэн утгаар орж байна гэсэн үг байна. За тэгэхээр та анзаарч байвал энэ 4 одоо фрэзүүд буюу хэлцүүд маань дөрвөлээ араасаа clause буюу эмгшүү өгүүлбэр авч байгаагаас анзаараарай. Тэгэхээр энэ дээр бол as long as we are healthy гэдэг те үлийн эзэн үйл өгтэй энэ clause ороо явж байна. За энэ дээр ч гэсэн адилхан as soon as I get to the office те бас clause орсон байна. За дараагийн хэлцгийг харъя бүгдээрээ as if гэж байна те as if. За тэгэхээр энэ хоёр нийлээл нэг утга гаргана гэсэн үг байна.
За ямар утгаар вэ? Ямар утгатай вэ гэхээр за юм шиг гэж байна. За тэгэхээр яг юу гэсэн үг вэ гэхээр as if nothing had happened гэхээр юу ч болоогүй юм шиг гэд араасаа бас л юм өгүүлбэр авч байгааг анзаараарай. Юу ч болоогүй юм шиг одоо ингэж аашилсан, юм аашсан гаргасан гэж байна те. За тэгэхээр одоо юу гэдэг тэр за чи яг сүнс харцсан юм шиг харагдаж байна гэх юм бол те you look as if you've seen a ghost гэдэг ч юм уу. Тим юм шиг ийм юм шиг гэдэг альва зүйлээс ингэж зүүрлсэн утга гаргаж байна. За тэгэхээр энэ дээр энэ маань phrase гэдэг маань өөрөө ерөнхийдөө бол энэ үгнүүдийн аль нэг үгийг нь одоо сольдог ч юм уу, арай өөр ижил утгатай синоним үгээр нь сольдог ч юм уу тэгж юусоо болдоггүй. Тэгэхээр энэ хоёр дандаа ингэж одоо хамт явна гэсэн үг байх нь тийм ээ. За дараагийн хэлц болохоор much as гэсэн юм хэлцэн. Бас л нийлээд нэг утга гаргана гэсэн үг. За тэгэхээр утга нь хэдий тийм боловч хэдийгээр буюу одоо бидний сайн мэддэг although, even though, though гэсэн үгнүүдийн синоним гэж бас ойлгож болно. За энэ дээр би одоо тийм ээ үлдмээр байгаа боловч хэдийгээр ингээд үлдмээр байгаа боловч би үнэхээр явахаас аргагүй байдалтай байна гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр яг энэ өгүүлбэр дээр although I would like to stay гэдээ бас сольж хэлж болж байна. За гэхдээ энэ бол нэлээд одоо мэдээж although, even though гэдэг үгнүүдээс илүү арай хэрэглээний хувьд бол бас тийм ч түгээмэл биш. Гэхдээ л ер нь текстүүд дээр бас байдаг. За тэгэхээр энэ дээр нэг зүйлийг хэлэхэд much as гэж хэрэг авах юм бол араас нь ихэвчлэн ийм одоо араас нь орж байгаа clause буюу өгүүлбэр нь ихэвчлэн ийм дуртай, дургүй гэсэн утгатай liking одоо синонимууд их ордог гэсэн үг. Хэдий ийм дуртай байгаа боловч хэдий ийм дургүй байгаа боловч гэдэг ч юм уу ийм дандаа нэг иймэрхүү одоо хязгаарлагдмал тохиолдолд бас ашиглагдах нэ. За тэгэхээр саяны ярьсан энэ дөрвөн фразууд бол араасаа clause буюу өгүүлбэр авч бол ашиглагдаж байна тийм ээ. За тэгвэл дараагийн хэлцүүдийг бас харъя. Арай өөр өгүүлбэрт одоо орох байдлын хувьд нь ингэж ялгаж бүгдээр үзэж байгаа шүү. За дараагийн хэлц болохоор as for гэж юм тийм ээ. За энэ дээр бол as for гэж хаад араас нь зүгээр үг авсан байна. Clause буюу өгүүлбэр одоо гишүүн өгүүлбэр биш зүгээр үг авч байна тийм ээ. За as for Helen, she is doing fine. За хэрвээ as араасаа ингээ for аваад нийлчгээрээ ямар утга гарах вэ гэхээр за тийм юмны хувьд гэвэл ийм юмны хувьд гэвэл гэсэн утга гаргаж байна тийм ээ. Тэгэхээр өгүүлбэрийг бас ингэж эхлүүлж ордог гэсэн үг. Тэгэхээр Helen-ийн хувьд гэх юм бол тэр сайн байгаа, дайггүй байгаа. Тэгэхээр өмнө нь яг энэ өгүүлбэрийг хэлэхээс өмнө арай нэг жоохон өөр юм ярьж ирсэн байна тийм ээ. Өөр одоо хүний тухай, Jane-ийн тухай ч юм уу. За тэгж жагаад Jane-ийн одоо Jane-тэй холбоотой хүн болох Helen-ийн талаар ярихдаа гэж шилжих байдлаар бол ашиглаж байна тийм ээ. За мөнгө санхүүгийн хувьд гэвэл төсвийн хувьд гэвэл гэж байгаа юм бол as for the budget гэж байгаа цаашаа өгүүлбэр үргэлжилж явах нь тийм ээ. За тэгвэл энэ as for-ийн синоним одоо бүр илүү формал буюу албан ийм синонимууд их байдаг. За жишээлх юм бол за as for энэ тийм ээ. За as to somebody or something гэж бас их орж болдог. Бас л утга нь адилхан. Тим юмны хувьд гэвэл ийм юмны хувьд гэвэл. Тэгэхээр яг ярианд бол юу гэдэг as to Helen гэж аваад ирэх юм бол жоохон албархаг сонсогдно. Тийм учраас та IELTS-ийнхаа бичиг дээр ч юм уу эсвэл одоо бидний онцолж яриад байгаа IELTS-ийн уншлага дээр бас as to гэсэн байдлаар их явж болно. Илүү академик, илүү формал учраас. За тэгэхээр түрүүний ярьсан одоо жишээлбэл те төсвийн хувьд одоо хөрөнгө мөнгөний хувьд гэх юм бол гэж арай нэг албан нөхцөлд хэлэх юм бол as to the budget гэж хагаад бас хэлж болох юм байна гэсэн үг. За дараагийн нэг синоним нь as regards. За энэ хоёр нийлээл бас яг адилхан тим юмны хувьд гэвэл ийм юмны хувьд гэвэл as regards the budget гэж хагаад цаашаа өргөжлүүлэх нь тийм ээ. За тэгэхээр одоо энэ хэлцүүд бол ерөнхийдөө IELTS-ийн бас уншлагаас гадна IELTS-ийн writing-ийн task 1 дээр их ашиглагддаг. Бид нэр бол task 1 дээр янз бүрийн одоо зурган мэдээллүүдийг хараад тайлбарлаж өчтдөг шүү дээ. Тийм юмны хувьд гэвэл за 1 сарын хувьд гэвэл ийм байна. За 2 сарын борлуулалтын хувьд гэвэл ийм байна. За 3 сарын орлогын хувьд гэвэл ийм байна гэдэг ч юм уу тийм ээ. За дараагийн нэг хэлсэн
as a matter of fact гэж байна тийм ээ. За энэ дээр тоолох юм бол бүр 1 2 3 4 5 үг болчихжин гэсэн үг. Энэ 5 үг нийлээл бас нэг утга гаргана гэсэн үг. Ийм л одоо үгнүүдийг бид нэр phrase гэж нэрлэдэг байгаа. За as a matter of fact I find this task a very difficult гэж байна тийм ээ. Тэгэхээр үнэндээ буюу бидний одоо маш сайн мэддэг actually or in fact гэсэн үгнүүдийн синоним гэсэн үг байна. Тэгэхээр яг үнэндээ надад энэ даалгавар үнэхээр хэцүү санагдаж байна гэдэг одоо хүлээн зөвшөөрч юм тийм ээ, хэцүү байгаагаа. За тэгвэл мэдээж энэ бас одоо in fact actually гэдгээс арай жоохон чүд одоо формал сонсогдох нь байна. За тэгэхээр энэ хоёрыг бас яагаад ингэж тусад бүлгэлсэн бэ гэхээр ерөнхийдөө араасаа ийм одоо таслал аваад араасаа ингээ бүтэн гол санаа ингээ араас нь явдаг гэсэн үг байна тийм ээ. За дараагийн хэлцүүдийг харъя бүгдээрээ. За та дасал эдгээр одоо 3 гэсэн үг тийм. За энэ дээр бол зүгээр негатив хувилбар нь явж байна. Тэрнээс ш 1 хэлц гэсэн үг. За энэ 3 хэлцийг хэлц орсон өгүүлбэрийг уншаад өөртөө бас шалгаад үзээрэй. Ямар утгаар орж байна вэ гэдгийг. За эхний өгүүлбэр дээр as to гэсэн хэлц орсон байна тийм ээ. Тэгэхээр та санаж байвал яг өмнөх одоо слайдн дээр бид нэр ажичуу. За яг энэ слайдн дээр бид нэр as to гэх юм бол одоо as for буюу тийм юмны хувьд гэвэл ийм юмны хувьд гэвэл гээд нэг арай нэг өөр санаа руу одоо шилжиж орохдоо одоо өгүүлбэрийг эхлүүлж ингэж ордог гэж үздэн тийм ээ. За тэгвэл энэ өгүүлбэр дээр арай өөр утгаар орж байна. Тэгэхээр нэг өсөндөө as to гэдэг хэлц маань хүртэл дотроо одоо юм хоёр салаа утга гаргаж байна гэсэн үг байна. За энэ өгүүлбэрийн хувьд гэх юм бол талаар тухай гэсэн санаа гаргаж байна. За тийм юмны талаарх, тийм юм, ийм юмны талаарх ийм юм гээд одоо өгүүлбэр ингэж дунд орж ийн гэсэн үг байна тийм ээ. Түрүүн бол өгүүлбэрийн ихэнд орж исэн. За тэгэхээр ноён Смитэд одоо хэр их мөнгө төлж байгаа талаарх асуултуудад би хариулт өгч чадахгүй нэ. Ийм юмны талаарх ийм юм гээд ихэвчлэн ийм нэр үгийн араас их ордог. Яг энэ утгаараа орох юм бол за тэгэхээр яг энэ өгүүлбэр дээр бол бид нэр as to-гийн оронд about ч юм уу эсвэл regarding гэсэн үгнүүдийг бас авч ашиглаж болно. Жишээлх юм бол I can't answer questions about how much money. За эсвэл I can't answer questions regarding how much money гэд өөр үгнүүдийг бас ашиглаж сольж болох нэ. За дараагийн өгүүлбэр дээр as well as гэдэг одоо юм хэлц орсон байна тийм ээ. За энэ 3 үг гуруулаа нийлээд мөн ба болон гэсэн юм утга одоо юм нэмсэн санаа гаргаж байна тийм ээ. За тэгэхээр тэд нэр одоо Jane-ийг бас мөн Kim-ийг урьсан гэж байна. Тэгэхээр яг энэ өгүүлбэр дээр бол they have invited Jane and Kim гэж салчиж болж байна тийм ээ. Тэгэхээр нэг осондоо and also гэдэг үгний л одоо синоним гэсэн үг. За дараагийн хэлц so as to гэж байна тийм ээ. За энэ дээр so as to гэсэн 3 үг маань гуруулаа нийлээд одоо нэг утга гаргах нэ. За энэ дээр бол таад барыг утгын өгүүлбэрийг уншаад бол утгын бараг гаргачихж байгаа. За тэгэхээр so as to гэхээр тэхийн тулд ингийн тулд гээд purpose буюу одоо зорилго зааж ин гэсэн үг тийм ээ. За би I drove at би одоо цагт 50 милийн хурдтайгаар тогтмол юм хурдтайгаар явсан. Яагаад вэ гэхээр яахын тулд вэ гэхээр одоо шатхуунаа хэмнэхийн тулд бензинээ хэмнэхийн тулд гэж зорилго зааж ин гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол бид нэр энгийнээр хэлэх юм бол I drove at гэж хагаад to save fuel гэдээ орчиж болно. Эсвэл in order to гэд бидний бас мэддэг үг гэдэг тийм ээ. Тэхийн тулд ингийн тулд гэд. За тэгэхээр тэр үгнүүдийн маань л арай нэг бас формал буюу арай нэг албан хувилбар байх нь. Тэгэхээр илүү формал илүү одоо академик учраас мөн л бидний IELTS-ийн уншлага дээр эдгээр үгнүүд бас гарч ирэх магадaltaй гэсэн үг байна. За доотлын өгүүлбэр дээр бол хэрвээ өгүүлсэх юм бол тэхгүй тулд ингэхгүй тулд гээд өгүүлсэх юм бол so as not to гээд not нь to-гийнхаа урталт нь гараад ирчихэж байна. Тэгэхээр in order to ч гэсэн өгүүлсэхэл негатив болохоор in order not to болчдөг шүү дээ. Яг л тэрнтэй адилхан гэсэн үг. За тэр одоо хүмүүс цаад болохгүй тулд disturb гэхээрээ саад болох
гэсэн утгатай байгаа. Цаад болохгүй тулд өрөөнөөс аяргаан симээрхэн гараад явсан гэж байна тийм ээ. За одоо бүгдээрээ practice ажиллаад үзье. Яг IELTS-ийн уншлагын текстэн дээрээс тийм ээ. За энд IELTS-ийн яг жинхэнэ одоо тест буюу одоо текстнүүдээс as гэсэн үг орсон өгүүлбэрүүдийг хэд өгүүлбэрүүдийг түүж авсан байгаа. Таад бас видеогоо төр паузлж агаад уншаад яг ямар утгаар нарсан байна вэ? Яг дангаараа individual word буюу яг дангаараа гаргаж байгаа утга байна уу? Эсвэл phrase буюу өөр үгтэй нийлээд утга гаргаж гинөө гэдгийг бас хараарай. За энэ өгүүлбэрийг хамтдаа харъя тийм ээ. За энэ дээр as the clause-ийн холбоос байдлаар харсан байна тийм ээ. Тэгэхээр ерөөдөө ийм тохиолдолд энэ as-ийн одоо арын өгүүлбэрээс эхлээд орчуулвал зүгээр байдаг. За энэ дээр нэг Mary Rose гэдэг усан онгоцны тухай гарч ах шиг байна тийм ээ. За Mary Rose гэдэг онгоцны одоо timber skeleton буюу энэ гуайлан гэдэг одоога тий. Яг тэр одоо их бие гэх юм уу? Одоо арг яс гэхээр сонирн болчиход байна тий. Ерөнхий одоо нэг яг бүхлээрээ олдоогүй юм байна. Ямар ч гэсэн ерөнхий нэг skeleton маягийн зүйл нь олцсон юм байна. За энэ нь уснаас одоо ингээ өргөгдөх үед гэсэн утгаар орж ин тийм ээ. Тэгэхээр энэ дээр бидний яг үндсэн утгуудын нэг болох when гэсэн утгатай харилцаа утгаар ингэж орж байна. За яг ингэж уснаас өргөгдөх үед нь 1982 оны 10 сарын 11-нд тийм ээ хэдэн одоо сая хүмүүс амьсгаагаа ингэж барьж ядан байсан. Яг энэ үед нь. Тэгэхээр энэ тохиолдолд энэ өгүүлбэрийн хувьд бол as-ийн оронд when гэдэг үгийг бас орлуулад салчиж болж байна тийм ээ. When the timber skeleton of гэдэг. За тэгэхээр цаг хугацаа заасан утгаараа л энэ өгүүлбэр дээр орж байгаа юм байна. За дараагийн өгүүлбэрийг харъя тийм ээ. За та бас паузлаад уншаад ямар утгаар орж ин гэдгийг хараарай. За хамт харъя бүгдээрээ. За бас л энэ дээр clause-ийн холбоосоор орсон байна. Гэхдээ өгүүлбэрийн эхэнд орчихсон байна тийм ээ. За энэ дээр scarce гэхээр ховор гэсэн үг байгаа. За моднууд тийм ээ маш их юм ховор болсон. За бас дээрэс нь за тэд нар гэж нэг энд мэдээж текстний одоо нэг бүтэн текстнээс ингээд суглаад авсан учраас яг өмнөх өгүүлбэрүүдийг мэдэхгүй учраас бас жоохон хэцүү байна тийм ээ. Гэхдээ нэг хүмүүс л юм шиг байна. За ямар ч байсан мод нь хомс болсон юм байна. За тэгээд тэр хүмүүс canoe гэхээр юм онгоц юм жижигхэн одоо юм онгоц бишээ зайв жижигхэн нэг юм нэг хүн суух юм завыг хэлдэг байгаа. За тэр загасчлахын тулд одоо тийм модон тийм ээ зайв барих юм боломжгүй болсон учраас гэд ялцчгүй энэ reason буюу учир шалтгаан заагаад байна тийм ээ. Ийм болсон учраас тэд нэр одоо шувуу идэж эхэлчихсэн байна тийм ээ. За тэгэхээр яг энэ тохиолдолд бид нэр because гэдэг үгээрээс орлуулчих болж байна. Because trees became scarce гэдэг тийм ээ. За энд бол ямар нэгэн шиг гэсэн утга гаргаагүй байна. Өөр одоо юу гэдэг үндсэн утгууд болох when while гэсэн утга бол гаргаагүй байна тийм ээ. За дараагийн өгүүлбэр. За энэ өгүүлбэр дээр бас they ate birds гэж аваад as trees became scarce гэдэг өгүүлбэрийн одоо классуудын байр бас солигдож болох байгаа тийм ээ. За дараагийн өгүүлбэр. За энэ их богинохоо өгүүлбэрэн шууд хамт харчих өгдөрөө. За онлайнаар одоо ингэж selling online буюу онлайнаар зарах. За онлайн одоо худалдаа их амар so easy учраас гэдэг одоо яалтчгүй энэ дээр бас учир шалтгаан засаад гарч байна. Учраас илүү олон хүмүүс ингэж нэгдэж байна тийм ээ. За энэ бас мөн адилхан бид нэр because selling online is so easy гэж агаад бас хэлж болох юм байна. За тэгэхээр ерөнхийдөө бол ингэж уншаад ирэх хэдий ч нэг текст уншин тийм ээ. Тэр чинээгээрээ бид нэр ерөнхийдөө яг энэ ask гэдэг үг яг ямар утгаар орж ийн гэдгийг шууд тэр өгүүлбэрийг уншаад шууд ерөнхийдөө харагддаг юм болчдөг байгаа. За дараагийн өгүүлбэр. За жоох урт өгүүлбэр байгаа учраас бас паузлж агаад уншаад үзээрэй. За энэ дээр түрүүний өмнөх жишээнүүд дээр бол тийм ээ өгүүлбэрүүд дээрээс яг дангаараа ингэж орж исэн бол одоо phrase байдлаар хэлц байдлаар орсон байна тийм ээ as if. За та санаж байвал энэ маань тийм юм шиг, ийм юм шиг гэсэн утга гаргаж байгаа шүү дээ. За тэгэхээр British conservation буюу одоо conservation гэхээр байгаль хамгаалал тий байгаль хамгаалал гэх юм уу. За энэ Британий одоо энэ байгаль хамгааллын
хамгааллын одоо газрууд гэх юм уу? Газрууд нь энэ амьд ертөнцийг тийм ээ энэ байгаль дэлхийн энэ ертөнцийг одоо тэр байгаа чигээр нь хадгалах гэж хичээсээр ирсэн. Гэхдээ яаж хичээсэн бэ гэхээр энэ ерөнхийдөө бол how гэдэг асуултанд хариулдаг байгаа. Яг л одоо энэ ит гэдэг маань энэ living world гэдэг хэлээд байна тийм. Энэ байгаль дэлхийг зүгээр одоо дэлхийн ертөнцийг зүгээр л нэг шилтэй өгөрцөн юм шиг тэгж одоо хадгалах гэж хичээсээр ирсэн гэж байна тийм. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр ингээ хаашаа нь бол дэлгэрүүлээ тайлбарласан байна. Юу ч оруулахгүй, юу ч гаргахгүй яг ийм зүгээр л нэг jar of pickles байгаа юм шиг л ингэж хамгаалж ханцаар ирсэн гэж байна тийм ээ. За энэ дээр би түрүүн бас хэлэхдээ бас мартчихсан байна. За as if гэдгийн оронд бас бид нэр as though гэж хэлж болох байгаа шүү. As though. За энэ дээр биччихье. As За энэ бол яг синонимууд байгаа. Ойролцоотойгтой үг яг ижил энэ дээр бол яг ижил утгатай as if or as though гэдэг. За гэхдээ as if гэдэг нь бол хамаагүй илүү түгээмэл ашиглагддаг. As though гэхээсээ илүү тийм байгаа. За дараагийн өгүүлбэр. За энэ богинохоо өгүүлбэр байна тийм ээ. За as soon as гэдээ бас хэлц байдлаар орсон байна. За энэ магц, тэгмэгц, ингэмэгц гэсэн утгатай байгаа тийм ээ. За энэ Bingham гэдэг хүн бол тэр Machu Picchu-гийн significance буюу ач холбогдлыг анх харангуутаал шууд ойлгосон гэж байна тийм ээ. Ямар чухал газар вэ гэдгийг анх хараад шууд ойлгосон. За энэ Machu Picchu гэж одоо нэг эртний дурсгалт тийм газар байгаа тийм ээ. За дараагийн өгүүлбэр. За бас паузлж агаад утгыг хараарай. За энэ дээр as well as гэд бас phrase буюу хэлц байна тийм ээ. Энэ утга нь бол also and буюу одоо мөн түнчлэн гэсэн утгатай байгаа шүү дээ. За тэгэхээр энэ дээр за мэдээж текстийн урталт нэг ямар нэг ID гарсан байж тараа тийм ээ. За нэгэл this гэж төлөөлж хэлж байна. За энэ нь юуг хэлээд байна вэ гэхээр for very young children as well as for older people гэхээр маш одоо юм жоохон хүүхдүүд болон and also гэсэн утгаар орж байна тийм and одоо настай хүмүүст ч тэр navigating a multilingual environment гэхээр одоо юм олон хэлээр ярьдаг юм орчинд одоо байх нь тэгээ олон хэлээр ингэж ярих нь л гэсэн үг байна. Олон хэлээр ярьж байгаа хүмүүсийг сонсох гэдэг ч юм уу тэр орчныг хэлээд байна тийм. Ийм орчинд байх нь бол ерөнхийдөө зөвхөн хэл гэдгээс илүү тийм олон advantage-уудыг буюу давуу талуудыг ингэж олгод юм аа гэж байна тийм ээ. Тэгэхээр бидний гол үг бол энэ дээр ерөөсөө л and гэсэн утгаар орж байна. Хүүхдүүд болон настай хүмүүс. За сүүлийн жишээг хамтаараа бүгдээрээ. За энэ дээр бол түрүүн бол яг текстүүд байсан тийм ээ. IELTS-ийн яг текстүүдээс авсан юм өгүүлбэрүүд байгаа. За энэ дээр бол яг асуулт нь явж байна гэсэн үг. За энэ completion байна тийм ээ. Зөвхөн нэг үг сонгож чих юм байна бүгдээрээ. За they are also examining objects including. За тэд нэр бас тийм object эд зүйлсийг бол хайж байгаа. Including гэхээр such as буюу гих мэт гэсэн үг тийм. За including what иймэрхүү одоо completion task-ууд дээр бол асуулт WH асуулт тавьчихлаас их амар байдаг. За including what гэдэг өөртөө асуулт тавьчих юм тийм. Юуг оролцуулаад гэдэг ч юм уу. За тэгвэл so as to гэхээр бидний нөгөө as орсон phrase буюу хэлц явж байна. So as to find out about links between inhabitants of different parts of the region. За хэрвээ та санаж байвал энэ маань утга нь ингийн тулд гэсэн утгатай байгаа тийм ээ. Энэ гурлаа нийлээл ганцхан зорилго заасан утга гаргаж ийн гэсэн үг. За тэгэхээр тэр тухайн бүс нутгийн өөр хэсгүүдэд одоо амьдарч байгаа тэр оршин суугчид хоорондоо одоо ямар холбоотой вэ гэдгийг олж илрүүлэхийн тулд гэж ингэж орж байна тийм. Тэгэхээр олж илрүүлэхийн тулд тэр хүмүүс одоо гих мэт ийм обжектуудыг олж шалгаж байна гэж байна. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол бид нар in order to юм уу эсвэл бүр ингээнээр зүгээр л to find out гэд орлуулчих бас болохоор байна тийм ээ. За ингээд өнөөдрийн хичээлээрээ бүгдээрээ англи хэлэнд маш одоо өргөн түгээмэл ашиглагддаг as гэсэн үгний одоо дангаараа байхдаа гаргадаг үндсэн утгууд
болон за мөн өөр үгтэй нийлээд хилцс байдлаар гаргадаг утгуудын талаар ярилцлаа. За мөн одоо IELTS-ийн reading хэсгээс гэж ask гэсэн үг орсон жишээнүүд дээр бас товч ярилцлаа. За энэ дээр ихтэй нэг зүйлийг нэмж хэлэхэд за IELTS-ийн үндсэн утга гэдэг түрүүн хамгийн анх ярьсан байгаа тийм ээ. За фрэз буюу одоо өөр үгтэй нийлэхээр зөвхөн л энэ үгнүүд байд юм байна гэж бас ойлгох юм бол буруу ташаа болно. За эдгээр бол хамгийн аль болох одоо хамгийн түгээмэл үгнүүдийг хэлцүүдийг түүж авсан байгаа. Маш түгээмэл ашиглагддаг. Гэхдээ ярианд гэхээсээ илүү зарим нь бол жишээлбэл энэ matches гэх юм бол текстэн дээр илүү одоо олдно гэх юм уу? Ярианд гэхээс илүү ийм үгнүүдийг бас ярьлаа. За энэ дээр бас дурддаггүй үгнүүд буюу одоо хэлцүүд бас байгааг санаарай. За бидний одоо хамгийн сайн мэддэг хамгийн амархан such as гэдэг чинь хүртэл өөрөө as гэдэг үг орсон хэлцэндээ орчдөг байгаа шүү. За ингээд өнөөдрийн хичээлийн анхааралтай сонссонд бүгдээрэнд баярлалаа. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай.